Орой мэндрэг үзэгчтэй урлаг гэдэг тухайн цаг үеийнхээ соёлын илэрхийлэл байдаг. Тэгвэл агуу урлаг хэд хэдэн соёлыг дамжин мөнхрөх чадвартай гэдэг үгээр нэвтрүүлгээ эхэлье. Нэрт орчуулагч зохиолч Самбуугийн Бадрагийн мэдээсний 100 жилийн ойд зориулсан Самбуугийн Бадраа 100 эрдэм шинжилгээ онол практикийн баг хурал боллоо. Самбуугийн Бадраа 100 эрдэм шинжилгээний хурлыг Монголын зохиолчдын эмнэл, Монголын орчуулагчдын холбоо, Самбуугийн Бадраа сан хамтран зохион байгууллаа. Эрдэм шинжилгээний хурлд яруу найрагч Судн Пэл Самбуугийн Бадраагийн орчуулгын ур чадвар, хэлвчгийн ухааны доктор Мөнх Наран Самбуугийн Бадраагийн өгүүллийг төөрвөл зүй сэдвэр илтгэл тавьсан юм. Нэрт орчуулагч соёлын гэрэлч Самбуугийн Бадраага бол түүний одоо үндсэн одоо ажилмар гэж бол яхахгүй нэрсэгч. Тэрээр 1943 онд зөвлөлт холбоот улсын Борис Соглевскотын алдарт нисгэж Чахалвын нэрмжид нэрчийн сургалыг төгсчихсэн. Байлдааны сөнөөч онгоцны нэрсгчээр төгсчихсэн. За Бадраага бол дэлхийн одоо сонгодог уран зохиолуудыг шилж орчуулж Монголын ард түмэндээ хүрэхээс гадна өөрөө олон одоо бүтээл тууж төрсэн байдаг. За тэр тус ялангуяа Бадраага өөрийнх нь бичсэн энэ нисгэж гэж юм бисрэг арван байдаг. Энэ бол миний сонсохоор бол манай дээхэн үеийн алдартай халахгүй байланд одоо Монгол эсгчтэй толгойлон оролцож байсан алдарт нисгэж зайсаны амьдрал дээр тулруулж түүхийг бичсэн. Тэгээ энэ арманыг үнссэн олон одоо хүүхдүүд залуучууд манай нисгэхийн байгууллагыг нисгч болохыг өмөрөгдөж нисгэлээ орж ирсэн юм байдаг. Эрдэм шинжилгээний хурлын үеэр Горкийн нэрмжит шагналт Монголын орчин цагийн орчуулагч Самбуугийн Бадраагийн орчуулсан ном бүтээл болон түүний амьдралыг илэрхийлэн харуулсан гэрэл зургуудыг дэлгэсэн байлаа. Энэ их хүн энгийн мөртлөө богино хэл найруулга, илүү дутуу үггүй баримтыг голчлон бичдэг байсан нь өнөөдөр ч судлагдан эргэцсаар байна. Бадраагийн нэг орчуулгын нэг онцлог бол зохиолчтой их сайн судалдаг. Мөн номыг ямар одоо номын одоо орчуулбал уншигч хэрэгтэй вэ гэдгийг одоо их сайн сонгодог юм хүн байсан. Тийм ч учраас Максим Горкийн Тэлимсэмгэний Дөрвөн Бот гэх юм уу бас цаг үетэй шаардлагатай тийм номууд орчуулж байсан. Асар түргэн хугацаанд уншигчдыг одоо цаг үеийнх нь чухал одоо зохиолуудыг хүрэхэд их нөлөө үзүүлсэн юм л хүн дээ. Абман анх багш тэгээд дараа нь цэрэгт яваад нисгэгч үнэн сонинд дараа нь сурвалжлагч тэтгүүлч орчуулагч байлаа. Аавын маань одоо нүр хөдлөмрийн одоо үрдэн ийм их хөдөлмөрч хүн байсан гэдгийг бид өнөөдрийн 100 жилийн ойд тэмдэглээд бүх юмыг нэмэгтгэж нэгтгэж одоо ингээд байгаах үедээ л бид одоо биеэр одоо үдээд л биеэр далварч хийж мэдэрч байна. Бот номын одоо хэвлүүллээ. Одоо шууд дахиад 8 бот хэвлүүлэх хэвээр. За мөн Бадраагийн хөрг нэвтрүүлгийг одоо бас хийж гаргалаа. Орчуулагчийн хувьд бол одоо Бадраа бол өөрийн орчин цагийн утга цохол хүнтэй байр суурь эзэлж байгаа. За Монголын утга цохолын 70 актив мэдгийг бол одоо бий болгосон гэж одоо ажиллаж байгаа. За Монголын өнөөгийн утга цохолын хөгжилд одоо төлхөө өгсөн өгүүлэг туучийн төрөл тухайлбал одоо манай Пүрэвчүүн Баяр сайхан байна. Тавиулга тууж. За Соргодгын Жаргал сайхны одоо сахиул тууж. Дорцоодын Инх Улсын одоо соёо гэд ийм юм одоо туужууд жишээлбэл одоо энэ Бадраагийн орчуулгын нөлөөндөр тий энэ дор хөгжсөн гэж үзэх бас үндэслэл байгаа. Тэгэхээр бол Монголын өнөөгийн утга цохиолын туужийн төлөө хөгжөд Бадраагийн орсон одоо үнэтэй хөнөр байна гэж дүгнжээ.
Орчуулгын бүтээлүүд нэг л хүндийн сэтгэлд наалдаж өгдөг. Гэтэл Бадраагийн орчуулгын бүтээлийг уншихад яг л монгол хүн бичсэн мэт сэтгэл төрдөг хэмээн яруу найрагч утга зохиол судлаач Эрдэнэтэн Мэргэд ярьж байна. Цаашдаа Монголын орчуулгын утга зохиолыг хөгжүүлэх зорилгоор Монголын зохиолчдын эвлэл орчуулагчдын холбоо Бадраасан хамтран Самбуугийн Бадраагийн нэрэмжит шилдэг орчуулгын бүтээлийг 2 жилд нэг удаа шалгаруулахар болжээ. Зураш Бадар Туяагийн 5 дахь бие даасан анхны хавар үзэгсэлд Норфийн арт галерейд гарлаа. Үзэгсэлэнд түүний 40 орчим бүтээл дэлгэгдэж гарчээ. Зураач Болор Туяа 2015 онд анхны бие даасан үзэгсэлэнгээ дэлгэснээс хойш 5 үзэгсэлэнг олон түмэндээ хүргэсний 3 нь амьтдын сэлбэртэй байлаа. Тухайлбал 2016 онд амьтад, 2018 онд хайр татам амьтад ерөнхий сэдвийн дор үзэгсэлэнгээ гаргаж байсан юм. Байгаль дэлхийнхээ сайхныг ямар үзэгсэлэнтэйг амьтдад ч гэсэн их хүрийн хайр байдгийг юм шүү гэдгийг хүн төрлөختөнд илэрхийлэн харуулахыг зорьжээ. Миний үзэгсэлэнгээс бол орж ирээд хүмүүс ер нь хайрыг л харах байх. Багаасаа магадгүй гэр хороол төссөн болоод ч тэрөө хашаанд байгаа нохотоо мууртаага илүү ойрхон харилцдаг. Магдгүй ярилцахстаа хүнээс илүү би амьтантай илүү ярилцдаг байсан юм болов уу гэж бодсон шүү. Тэгэхээр баг насны минь амьдралаас улбатай амьтдад дурлсан, хайрлсан, тэднийг найзаа гэж нэг өнцгөөс илүү харсан. Тим учраас амьттай амьтны сэдвийг аваад, барьж аваад зурхад надад илүү ойр санагддаг. Үзэсгэлэнд бууга, хандгай, баавгай, шилгүсгээд манай орны ан амьтдад мөн муур, нохой зэрэг гэрийн тэжээмэл амьтдын төрөгч байлаа. Уран бүтээлч бүр энэ нийгэмд өөрийн гэсэн өнгө төрхийг бий болгохдоо тодорхой нэг сэдвийн дор уран бүтээлийн төрөвдөг. Тэгвэл реалист уран бүтээлч Болор Туяа яг л бодит мэт дүр төрхийг бэхээр зурдгаараа онцлогтой. Бэхэн дээр хамгийн гоё юм нь бих өөрөө маш сахилгагүй техник. Надад ерөөсөө удирдахдаггүй. Ерөөсөө ингээд бит бихийг бол удирдах ямар ч боломж ахгүй. Цаасаа норглоо, бихээ тусахад бих яг өөрийнхөө уусдаг. А тэрийг тооцоолоод за би яг энэ авд тэгин тэр авд ингэн гэж юм маш их хэмжээний тооцооллын улмаас цаасаа норгоод пүн гэдэг. Реалист зураг гэдэг бол бодит минийх одоо их хэвчлэн бодит зураг учраас фото судалбар дээр бол судалгаа гүүгээр бол энэ реалист төрлийг бол одоо төсөөлшгүй л дээ. Тэгэхээр мондөг мондөг одоо дэлхийн гой одоо гэрэл зурагчид, Монголын гэрэл зурагчид тэдний зураг одоо гэрэл зургийн судалбарууд дээр суурилж өөрийн одоо бүтээлүүдийн одоо тань тухайн амтны танин мэдхүйн талаас нь одоо олж харах хэвээр судалгаануудаа бол яаж зөвхөн судалбар дээр суурилж хэвээр. Монголд байдаг ялангуяа ховорцсон амьтдыг зурж, тэдгэрийг хайрлаж хамгаалахыг хүмүүстэ сануулж, Монголын байгалийн өнөөгийн байдлын талаар дэлхийд таниулахыг зорин уран бүтээлэн төрөвж байгаа Зураач Болор Туяа Дүрслэх урлагийн дээд сургуульд урлагийн бүтээл сэргээн цэсруулах мэрэгжлэр 2005-2010 оны хооронд суралцаж төгссөн. Цаашдаа тэр амьтдын сэдвтэ бүтээлээ төр хойш тавьж, нийгэмд хандсан уран бүтээл хийхээр бэлтгэл ажилдаа ороод байна. Монгол улсын ардын жүжигч Нанжтын нэрэмжит ардын бүжигийн олон улсын анх дугаар уралдаан амжилттай зохион байгуулагдаж энэ сарын 5-ны өдөр соёлын төв өргөнд шагнал гардуулах ёслол болон хүндэтгэлийн тоглолт болсон. Монгол улсад дээд боловсролтой бүжгийн мэрэгжилтэн бэлтгэсний 30 жил, соёл урлагийн сургуулийн бүжгийн урлагийн сургуулийн 10 жилийн ой энэ жил тохиож байна. Ойн хүрээнд Чингис хаан үндэсний музейд бүжгийн урлагийн орчин үеийн чиг хандлага, олон улсын эрдэм шинжилгээний хурал болон Тэнгэрийн хөөгтүүдийн бүжиг хүндэтгэлийн тоглолт болсон юм. Монгол улсын ардын жүжигч Нанжны нэрэмжит бие биелгээ өв залхамжлагч ардын бүжгийн уралдааныг энэ жилээс эхлэн биелгээ олон улсын уралдаан болгон 9-р сарын 30-наас 10-р сарын 2-ны хүртэл зохион байгууллаа. Төвийн мэрэгжлийн театр чуулгууд
бүгд оролцсон. Хөдөө орон нутгаас Эрдэнэ, Хинтэй аймаг, Хан Хинтэй чуулга. За, Дорногов аймаг, Өвөрхан аймаг, Өвчин Тарамын чаатар. За, төвийн бүх чаатар чуулгад оролцлоо. Залуу театрууд их бий болж байгаа. Хүнгэр театр, Хатан чуулга, Цагаан лаваа чуулга. Энэ бол бүгдээрээ соёл урлагийн их сургуулийн бүжигдэгдэж бүжгийн уурсаар төгсөн төгсөгчд өнөөдөр ингээд энэ одоо уралдааны салхи хагалт бүгдээрээ хооронд өрсөлдөж байна. Энэ бол гайхамшиг. Чинь гол зорилго бол бид нар монгол хүч бие биелгээгээ хадгалах, хамгаалах, сурчлах, түгээндэр дэлгэрүүлэх. ЮНЕСКО-ийн дэлхийн бүжгийн зөвлөлд бид нар элссэн дэлхийн бүжгийн зөвлөлийн 250 гаруй улс оронд монгол хүчийг бид нар ингээд шууд утгаар нь үзүүлж таниулах болно. Ийм сайхан ач холбогдолтой наадам, уралдаан, хорол болсон дэрлээ маш баяртай байна. Ээж минь нэрмжтэй олон улсын уралдаан маш их онцлогтой. Хүүхэд нас, өсвөр нас, тэгээд тэр дундаа мэрэгжлийн болон одоо сонирхсан юм журмаар ингэж ангилж, тэгээд гоцлол болон цөөхөл хамтлаг гэдэг нэм шалгуултаараа маш их өргөн хүрээтэй оролцож байгаа нь маш өөрмөц, сонин, содон бас их бахархууштай сайхан уралдаан болж өнгөрлөө. Ээж маань хэлдэг байсан юм билээ шамнартаа. Бийн билж хахад сэтгэл нь дуулд юм байна гэдгийг одоо шамнартаа маш их хэлдэг, сургадаг байсан юм байна. Тэрийг одоо тухайн үед ээж минь шав байсан. Одоо төгсөөд одоо бүх төрлийн одоо урлагийн байгууллагад багшаар ажиллаж байгаа бүх шамнар маань бүжгчтэй, уран бүтээлтэй одоо энийг одоо бүр шингээж, бүр маш чанарлаг, чадварлаг, өрсөлдөөнтэй маш сайхан болж өнгөрлөө гэж бол миний сэтгэл маш хангалуун байгаа. Одоо усууд ярьдаг шүү дээ. Аа, биелгээд яах вэ? Цэжирээ ингээл хөлийн хөлгөн байдаг юм биш. Тэр бол тийм байдгүй байхгүй юу? Одоо баядын намб нь бол хөлөө хөдлөгдгөө. Гол намб нь тэр. Аа, тэргээр нь усууд тэгж авч үздэг байхгүй юу? Тэрнээс дөрүүд, хотон эдгээр бол чөлөөтэй алхан, чөлөөтэй эргэн, явна, сууна, хөвтөн. Миний тэгэхээр өөр өөр онцлогтой болоод явчихлаа. Монгол улсын ардын жүжигчин Нанжид Монголын орчин цагийн анхны мэрэгжлийн бүжигчдийн нэг төдийгүй. Бүжигчнэр ажилласан 30 гаруй жилд 300 гаруй бүжигт оролцсон тоглож 40 гаруй жүжгийг гоцлон бүжгэлсэн юм. Мөн 300 орчим бүжиг дэглэн Монгол бүжгийн урын санг баяж үлжээ. Тиймээс ардын жүжигчин Нанжидийн нэрмжтэй энэ уралдааныг бүжгийн урлагийн сургуулийн хамт олон тогтмол зохион байгуулж ирсэн юм. Энэ жилийн уралдааныг манай орны болон Оросын холбооны улс, Бүгд Найрамдах Хятад улс, Бүгд Найрамдах Солонгос улсын 20 орчим мэрэгжлийн уран бүтээлчид шүүжээ. Биелгээ олон улсын уралдааны шилдэгүүд энэ сарын 5-ны өдөр тодорсон бол уралдааны Гран При шагналыг Түмэн эх чуулгын бүжигчид авсан юм. Бүжигчин хүний тэр ур ухаан шингэсэн хөдөлгөөний уран одоо биелхийг аявах бидрээс хүсдэг байсан. Тэгээд одоо манай чуулгад Нанжид Төгшин маань хамгийн их бүтээл оршин тогтнодог. Одоо өнөөдрийн хүртэл манай бүжигчд маань одоо тий залуужаад одоо үе үеийн багш нар маань тухайн үед бүжиглээсэн бүжигчдийн маань бүжиглээсэн бүх хүчүүдийн үргэлжлүүлэлт бид нар хийж байгаа. Тэгээд одоо ийм одоо би биелгээг одоо надад төдийгүй манай чуулга одоо Монголдо тий бүжгийн урлагт гоё танилсан юм мундаг багш маань байгаа. Тэгээд өнөөдөр энэ багшийнхаа уралдаан дор одоо амжилттай оролцсондоо маш их баяртай байна. Нанжид Төгшийнхаа үлдээсэн энэ биелгээний уран яаж биелэх юм, дээрэс нь намб төрхөө яаж хадгалах уу, тэ бүгдийг шингээж хэдүүлээ бас орчин үеийнхэн залуучуудтай гоё зариулаад битбокс буюу яг амар гоё хэмнэлүүдийг дуурагт тэ одоо тийм хөгжимчин рейта хамтраа тэгээ манай чуулгын бас хоёр хөгжимчин байгаа. Тэгээ дээрэс нь бүр яг одоо баруун нутгийн одоо ухсаатны тоглолтог бие биелгийг тоглолтог ихэл хөгжимтэй тэгээд цуур хөгжимтэй хослуулж бид нар шинэ эклээ дээжлэн биегэн биелцгий гэдэг бүжгээрээ одоо маш сайн амжилттай оролцлоо. Биелгээ ардын бүжгийн олон улсын анх дахь уралдааны ойрдын бие биелгээ төрөл хүүхэд нас, өсвөр нас, насан туршч эмэгтэй эрэгтэй, ахмад, хамтлаг гэсэн төрлөөр болсон бол үндэсний бүжгийн төрөл сонирхогч болон мэрэгжлийн гэсэн хоёр ангиллаар зохиогдлоо. Мэрэгжлийн төрөлд гоцлол эмэгтэй шагналыг Улаанбаатар театрын гоцлол бүжгчин Бямсүрэнгийн Нор Бонзог, гоцлол эрэгтэй шагналыг Цагаан лаваа чуулгын бүжгчин Уламсайхны Сүхбат хүртлээ.
Цөөхөл төрөлтэй хүн театрын уран бүтээлчид хамтлаг төрөлтэй сүлдэж чуулга шалгарсан бол шилдэг бүжгийн багш төрөлтөө Одноос данс клубын багш Гавьяч үжигчин Одон Туя шилдэг бүжиг дэглэчээр Дамча Бадар нар шалгарсан юм. Урлагийн гавьяа зүтгэлтэн зураач Балтанд орчин мэндэлсний 100 жилийн ой тун утгагүй болох гэж байна. Ингээд та бүхэндээ түүний бүтээлийг танилцуулъя. Урлагийн гавьяа зүтгэлтэн зураач Балтанд орчин Шавнар багшийнхаа мэндэлсний 100 жилийн ойд зориулсан хүндэтгэлийн үзэсгэлэнг зохион байгуулах түүний бүтээл төрөвлийг олон нийтэд танин мэдүүлэх их ажлыг эхлүүлээд байна. Нин төрөнд зураач Балтан Доржийн хамгийн хилмигдэлтэнд өртөж байсан Чингис хаан зургийг соёлын гавьяа зүтгэлтэн зураач Эрдэнэ бат олон жилийн турш хадгалж байснаа ийхүү олонний мэлмийг төрөж байна. Балтан Дорж огш намайг одоо 71-ээс 74 оны хооронд одоо төгс хурлын сургуульд сурч хахад багшилж ирсэн. Урлагийн бүх төрлөөр заарч ирсэн. Тэрэн дотор абстракт зураг байна, сюрреализм байна. Тэгээд бүгдийг заадаг байсан. Тэрнээс гадна одоо тэр үед бол одоо Хүйтэн дайны эд оргил үе байсан. Чингис хааны одоо байлдан дагуулт руу одоо янз бүрийн одоо тийм сэдвэр ярих хоройтой зурх нь үйтэй хэл. Тэгээд Чингис хааны зургийг бол одоо биднэрт гүрэнтээс нь ахуулаад одоо тэр майлан одоо шуудаага татаад тэгээ дээр нь бол одоо цавуугаа өндөктөө нь холиод Леонардо да Винчи үеэс уламжилж ирсэн ийм одоо гүрүүнтэлдэг арга байгаа юм гээд гүрүүнтлээд тэгээ өөрөө бол сайхан бид нарт зураг зурж одоо хөрөг зураг гэхэд одоо жишээлбэл духан бол шар туяатай, хацар бол улаан туяатай, а доошо ирүү бол ногоон туяатай гээд ингээд өөрөө зурж зааж ингэж сургасан байгаа. 1970-ад оны үед абстракт буюу хийсвэр зураг, сюрреализм зэрэг төрслөх урлагийн төрлүүдийг хөрөнгөний нийгмийг сурталчиллаа хэмээн үзэж уран бүтээлчдийн бүтээлүүдэд хаалт тавьдаг байсан. Гэсэн ч сурсан мэдснээ шавнартаа заан сургах, уран бүтээлч хүнийхээ үүрэг хариуцлагыг төр засгаар хязгаарлуулахгүй гэж зураач Балтан Дорж бүтээлэн туурьсаар ирсэн нь Чингис хаан зургаас нь харагдаж байна. Багшийг бол хэлмэгдүүлж одоо зурх эрхийг нь хааж тэр үеийг л одоо нутаг зааж зурхыг нь хорно гэж хэлсэн. Яагаад гэвэл одоо буруу юм хийж ин сэхэдний төрөгдөл байна. Чингис хааны тухай ярьж ян зурж ян тэрнээс гадна абстракт зураг бол хөрөнгөтний урсгалыг бол зааж зурж ян гэдээ ингээд одоо хэлмэгдүүлдэг байсан. А урчуудын өвлийн хорооны дараг Цөлтөмгай бол одоо бид нэр Балтан Дор зураачаа засаж авъя. Тэгээд одоо бид нэр дахиж одоо тийм зуруулахгүй тийм юм яриулахгүй энэ талаас нь бол бүх арга хэмжээг авъя гэд улс төрийн товчооны гишүүдийн зургийг зуруулдаг байсан Ленинний зургийг зуруулж ирсэн. Тэгээд тэр зургаараа бол тайлгнж ингээ засарчлаа гэж ингэж ярьдаг байсан. Тэгээд багш бол одоо Чингис хааны зургийг 73 онд бол бид нарын дэргэд ингээ заад зураад тэгээд урландаа байлгаж болтгоо ирж шалгана гэд тэгээд надад одоо өгөөд за шав минь одоо энийг аваа яв. Одоо манай гэрээс ингээд энийг одоо нэгжээд олох юм бол нэгдүгээрт устдаг нь хоёрдугаарт одоо юу яана. Хилмигдүүлж одоо тэр үед чинь чойном энтэр чинь шүлгийг бол хоригддаг байс сэхэдний төрөгдөл гээд. Тэгээд ингээд болохоо байлаа гээд тэгээд авч явсных нь оройно урлангийн нэгжиж үтчихсэн тэгжсэн ийм одоо тохиолдол байгаа. Чингис хааныхаа зургийг энэ хилмигдлээс аварч ингэж өдөө хүртэл авч үлдсэн дээ бол би бол одоо манай одоо сурагчид бол шавнер нь бол одоо их бахархж идэгин.
Энэ зургийг түүний шавнар Чингис хааны хөрг бол урлагийн үнэт бүтээлт төдийгүй Монгол улсын тусгаар тогтнолын баталгаа. Бүгд зургийг бидний дэргэд зурхтаан Монгол улсынхаа үүх түүхийг давхар зааж сурган тэрэл татлага өнг бүдгийн хослол хөрг зургийн арга ухааныг өвлүүлэн үлдээсэн их багш юм. Тиймээс багшийнхаа 100 жилийн ёслол төгөлдөр хийхийн тулд 1 жилийн өмнөөс ойг нугцсан олон ажил зохион байгуулахаар төлөвлөж байна хэмээн ярилаа. Эмос продакшны уран бүтээлчд 10 жилийн ойдоо зориулан 100-ны цэцэг эмгэнэл драмын жүжгээ энэ сарын 5-ны өдрөөс эхлэн соёлын төв өргөөний тайзнаа тоглож байна. Хошин урлаг дотроо хамгийн отгон продакшн гэдэг Эмос продакшны уран бүтээлчд 10 жилийн ойдоо зориулан Баян Боол уран сайхны киног үзэгчдийн хүртэл болгосон. Уг кино үзэгчдийнхээ тоогоор бүх цаг үеийн хамгийн олон үзэгчтэй киногоор шалгарч Монголын кино театруудад дээд амжилтыг тогтоосон билээ. Эмос продакшны 10 жилийн ойдоо зориулан хийж байгаа дараагийн ажил бол театрын урлагт нэгэн жүжиг нэмэх. Өөрөөр хэлбэл 10 жилийн турш хийсэн бүтээснээ тайлгнаж, анхудаа тайзны бүрэн хэмжээний жүжиг төлөвлөхөөр шийдэж, олон сарын турш жүжигтэн бэлдэн ажилласнаа продакшны хамт олон онцлон хэлж байлаа. За жүжигийн барьж авсан сэдв болвол мэдээж драмын жүжиг бол тухайн цаг үеийнхаа аль ч нийгмийн үед нийгмийн тусгал толно байдаг. Тэгээ өнөөдөр бидний амьдарч байгаа энэ нийгэм дээр байгаа сайхан юмнууд ч байгаа, муухай юм ч байна, аимшигтай зүйлс ч байна. Тэг хамгийн гол зохиолчийн хувьд барьсан зарчим бол хүний мөн чанар, мөс чанар, уучлал, хайр, төвчээр, инэрэнгүү байдал, өгөөмөр байдал гэдэг хүнийг хүн болгож идэг энэ сайхан өгөгдлүүд шүү дээ, тийм сэтгэлийн өгөгдлүүд. Энэ хүнийг хүн байлгаж идэг, хүний үнэртэй байлгаж идэг энэ зан чанарууд сүүлийн жилүүдэд нэн ховордож байгаа юм болов уу гэсэн ийм одоо сэтгэв барьж энэ зохиолыг бичсэн. Мэдээж том хайр сэтгэл харуулахын тулд, том сайхан зүйл харуулахын тулд зайшгүй хажуу талд нь том зөрчил, том эмгэнэл мэдээж дуурах хэрэгтэй. Тэгээд энэ жүжигийн зохиолт маань сайн сайхан хайр сэтгэл, нийгмийн гой сайхан зүсэж байгаа. А нөгөө талд нь бас тэрнтэйгээ зэрэгцсэн эмгэнэл, аимшигтай зөрчил тийм зүсэж байгаа. Өнөөдөр ерөөсөөл нийгэм ямар байгааг хүмүүс надаар хэлүүлдэг мэдж байгаа. Өнөөдөр шодрог зүйл байхгүй, хүний мөн чанар гэдэг юм байхгүй болсон байж байна. Тийм учраас энэ нийгмийг бид нар дуурахгүй л одоо гудамжинд ориод хинч тоохгүй шүү. Тэгэхээр зэрэг бид хүн өөрсдийн чаддаг энэ мэрэгчлэр энэ үзэгч олонд одоо өөрсдийнхөө мэрэгчлэр энэ хүү нийгмийн болохгүй байгаа юм дуурч байна гэж хэлмээр байна. Тэгээд энэ ханы наан цаан олон янзын амьдрал үргэлжилж байна шүү дээ. Ариун нандин бүхнээ алдсаар байх уу гэдэг тэр асуултыг үзэгчдэд өгөх санаатай энэ бүтээл дээр ажиллал та. Тэгээд энэ жүжигийн бас нэг онцлог юм ерөнхий зураач байхгүй. Тэг. Бид нар өөрсдөө хиймэл оюун ухааны тусламжтайгаар ерөнхий жүжигийнхаа тайзны зураглалыг бол гаргаж ирсэн. Дээр манай гүйцэтгэх зураач бол одоо маш сайн ажилласан. 10 жил энэ идэм дээр ажилласан, гарсцсан, дадцсан, дадал болцсон ийм жүжигчд драмын жүжигт ажиллана гэдэг бол тэгээд эмгэнэл жүжигт ажиллана гэдэг бол хэцүү шүү дээ. Ер нь театрын урлаг үүсгэтэл энэ идэм эмгэнэл гэдэг ийм хоёр туйл өнөөдөр хүртэл явж ирж байгаа шүү дээ. Тэгэхээр зэрэг энэ идэмээс эмгэнэл рүү орно гэдэг бол маш хүнд тэр болгон аавын хүү хийгээд байдаг ажил биш. Тэгэхээр зэрэг 10 жилийнхаа ойгоор энэ Эмоц продакшны залуучууд өөрсдөө мэржлийн төвшинг тогтоож байна. Өнөөгийн нийгмийн сайн муу, сайхан муухайг хамгийн тод өнгөөр, хамгийн чангаар харуулж байгаа нэгэн зуны цэцэг жүжигт бидний мэдих драмын жүжигийн уламжлалт тавилт өнгө төрхийг эвдсэн технологийн төвчлүүд шингэжээ.
театрын хөгжлийн зэрэг зэндаа гэлтэгдэр чансаа шалгасанжуучууд хэдэн зууны дамжин үзэгчдийн хүртэл болсоор ирсэн. Харин сүүлийн жилүүдэд театрын уран бүтээл Монгол зохиолчийн бүтээлээр баяжсан нь ховор юм. Өнөөгийн нийгэмдээ төрөл бүрийн үзэгдэл, хайр дурлал, амьдралын утга учир, хүн өөрийгөө олох, ойлгох тухай өгүүлэх энэ жүжигийн шийдлүүд өвөрмөц бөгөөд шинэлэг байсныг үзэгчид хэлж байла. Монгол Арт Галерейд зураач Ад Гаргийн зурх хүсэл уран зургийн бие даасан үзэсгэлэн гарсан байна. Зураач, хуульч, өмгөөлөгч Сэрэтрийн Ад Гарыг 1989 онд хуучнаар нийгмийн аюулаас хамгаалах яамны цэргийн дээд сургуулийг хуульч мэрэгжлэр төгсөж, тэрээр баг наснаасаа эхлэн зураг зурх хүсэл эрмэлзлийн орхилгүй явсаар 1988 оноос Монгол зургийн аргаар 1998 оноос тосон будгаар зурж эхэлжээ. 90 оноос яг нэг амьдрал дээр гарч ирээд ер нь энэ зургийг ер нь гүнзгийрүүлж ер нь зурж сурыг гэж бодсон. За тэгээд энэ зургийн зураг зурхтай холбоотой янз бүрийн тийм номнуудыг цуглуулж эхэлсэн. Тэгээд анх нэг Чүлтэмгүй нэг Японд төвлөсөн уран зураг Монгол зураг гэдэг нэг номыг олж аваад за ер нь энийг ер нь энэ дээр гарсан зургуудыг ер нь зурж сурыг тэн дээр дандаа бурхны зураг байсан. Тэгээ анх бурхан зурж ихэлсэн. Мэдхгүй юм их гарч ирж байсан. За тэгэд бурхан зурж байгаа гинтгийн тосон будгийн зураг юм байдгийн байна гэж тосон будгаар зурдаг юм байна гэж нэг тийм мэдэж аваад тосон будгийг зурж ихэлсэн. Тэгээ хамгийн анхны үдэслэнгийн бол дан морины зургаар, хурдан морины зургаар тухайн үед ус алдартай тийм мордын зургаар ихэлж ирсэн. 2001 онд гарч ирсэн. Тэгээд ер нь гадаад яваад, гадаад явхад одоо энэ зураг зурх арга технологи заасан номнууд асар их байсан. Монголд үзэгддэг номнууд чинь гадаад бүр ерөөсө төрөл төрлөөр байсан. Дараа цүнх дүүрэн номтой ирсэн. За тэднийг авчраад тэгэл ер нь зурж эхэлсэн да. Сэрэтрийн Ад Гарыг 2001 онд төмний их үзэглэн 2003 онд Америкийн нэгдсэн улсын Окленд хотод бие даасан үзэглэнгээ гаргаж байсан бол 2008 онд Монгол уран зургийн үзэглэн гаргаж 2011 онд Английн Лондон хотноо Монгол улсын элчин сайдын яамнаас зохион байгуулсан үзэглэнд оролцож байсан. Үзэглэнд түүний бага залуу насандаа зурж байсан болон 1988-1989 онд бүтээгдсэн бурхан зургууд ч дэлгэгдсэн байлаа. За энэ үзэгсэлэнд одоо 40-50 зураг баг болж байгаа. Бурхны зураг. За тэгээд түүхэн сэдвтэй зургууд. Би өөрөө бас түүх сонирхдаг л доо. Одоо Манлабаатар Дамдын сүрэнгаг бас зурсан. Тэгээд нэлээд олон жил ноцолж байгаа. Нэг гайгүй боллоо гэж үзсэн. Тэгээд яг хаа нэг гоё зураг зурцаад ингээ хараа сууж яхад бол асар их тайвшрал авдаг. Ямар нэгэн тийм юу гэдэг стресс байхгүй хүнийг аюух тайвшруулдаг шүү дээ зурагч юм бол. Соёл урлагийн салбарт олж байгаа үйл явдлыг танилцуулан хүргэдэг урлаг тэл сэтгүүл өндөрлөж байна. Ирэх 7 хоногийн дугаараар уулзтлаа. Түр баяртай үзэгчтэй.